Та зарлал мэдээллээ үүнээс илүү үр дүнтэй засахыг хүсэж байна уу? Телемаркетинг үйлчилгээ ашигласнаар та өөрийн дуу хоолойгоор олон мянган хүнд дуудлага хэлбэрээр хүрэх боломжтой боллоо. Сайн байна уу та? Эрхэм мөндөд танд тус дорогоос нэр дэвшиж мэдчилж байна. Баярлалаа. Нэр дэвшиж таны хүргэсэн мэдлэгээний үр дүнг тухай бүрт нь гарах боломжтой. Жишээлбэл, амжилттай сонссон хэрэглэгчдийн тоо, холбогдох боломжгүй байсан хэрэглэгчдийн тоог их зэргээр наривчлан гаргана. Call Pro Unified Communication Company.